зүйл энэ тоо. Ковидын нэг удаагийн үеийг одоо сунгах гэж байна. Өнөөдрийн байнгын ороогоор бол одоо бид хөдөлтийн нэгэн чуулган дээр дөрвөн асуудлаар санал хураана. За, эхний асуудал бол улсын хурлын дарга шийдвэр ус нэгэн чуулганд тодорхой чиглэл өгөөд, ялангуяа улсын хурлын хууль тогтоох үйл ажиллагаанд үндсэн хууль бас мөрдөгдөх ёстой гэж анхааралтай авч тодорхой чиглэл өгсөн. За, үүний үр дүнд одоо тэр эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийн засгийн газар дур мэдэж дангаараа журам гаргаж захиран зарцуулах гэжсэн. Энэ одоо хууль зүйн техникийн хувьд тэр одоо босохгүй зарчмаасаа бол засгийн газар татгалзаад за ихний гурван санал хураалтаараа энийг бол засруулж байгаа. Тэгэхээр энийг бол дэмжиж байгаа. За, ингээд засгийн газар бол өнөөдөр төсвийн тогтоолоороо 320 дэргүмийг сар дахлын үед эрүүл мэндийн энэ тусламж үйлчлэгээнд одоо дайжлахаар өөрөөр хэлбэл хууль зүйн үед анхнаас ингээд оруулж ирэх хэрэгтэй байсан. Одоо бол зөв хууль зүйн техникийн хувьд нь бол зөв арга замаар оруулж ирж байна гэж ингэж үзэж байгаа. Цаашдаа бас энэ асуудал дээр их анхаарал хандуулж хууль зүйн техникийн хувьд хуулиа оруулж ирэх хэрэгтэй бас зөв оруулж ирж байгаасаа гэж засгийн газарт бас итгэж байгаа. За, энэтэй холбоотойгоор энэ цаг дахлын хуулийн тэгээд ач холбогдол одоо юу болчих вэ гэдэг асуудал. Эрүүл мэндийн тусламж үйлчлэхнийхээ асуудлыг тодтохлынхаа хуулиар ингээд шийдэж 320 дээр юм. Одоо энэ ковидын хуулиар юу шийдэх вөхөр бид нэр төр томлохоотой хүмүүсийг 6 сар сунгана. Ламбардыг одоо күг хязгаарлсан байлаа 6 сар сунгана. За, ингээд хүний эрхийн тодорхой хязгаарлалт тавих албадлаг хэрэглэх асуудлыг 6 сар сунгаж байгаа. Бусад яг цаг дахлын эрүүл мэндийн тусламж үйлчлэхний асуудлууд нь бус тусдаа тэр хуулиараа ингээд шийдэгдчихэж байгаа хгүй. Тэгэхээр ковидын хуулийн маань одоо ер нь яг гол одоо агуулга юу болчихвэ? Сая улсын хурлын дарга хэлж байна. Гамшигт хуулиудаа өөрчлөлт оруулж ирэх гэсэн. Тийм учраас одоо энэ дөрөв дэх санал хураалтын дээр бол Скватер гишүүнтэйэр бол санал гаргаад заавт мөр дэрх. За, Батмөр гиш Батмрын хөөр гүшүү нэмэлт юм уу? Одоо энэ дөрөв дэх санал хураалт нь бол энэ уг нь өчигдөр чуулганаар бол 10 сарын 1 үрт сунгая гэж шийдсэн. Олнох болсон шүү дээ. Тэгсэн чинь өнөөдөр байнгын орон дээр дахид санал гаргаад 12 сарын 31-нд дуустал сунгана гэдэг ингээд дахиад санал хураалт гараар орж ирж байгаа юм л та. Хэрвээ энэ дөрөв дэх саналыг одоо гүшүүд дэмжихгүй байвал 10 сарын 1 үрт болох. Энэ хугацаанд гамшигт хуулиа оруулж ирэх хэрэгтэй байхгүй юу? Ягаад гэвэл ковидын хууль чинь өөр зорилго болчихлоо. Төсвөө бид нар намрын чуулганаар ковидын хуулийг хязгаарлахгүйгээр улсын хурлаар хилцмээр байгаа. Улсын хурлын гишүүд ч одоо энэ ковидын хуулийг хязгаарлалт өөрөө очиод байгаа шүү. 2 минут ярьдаг. Тэгээ энэ хязгаарлалтаас одоо гарах хэрэгтэй байхгүй юу одоо? Тэгэхгүй бол одоо болохгүй байгаад өөрөө өөрсдөө баямдал хязгаарлал ингээд яваад. Тэгээ бүх их мэтлээ засгийн газар зөвгдсөн. Одоо энэ ковидын хуулийг чинь ач холбогдол байхгүй болчиход байна шүү. Тэгэхээр энийг гишүүд маань харгалзаад дөрөв дэх саналыг үгүй гэж саналгаоч гэж би үсгэж байгаа маа баяр.